Үзэгчдийнхээ энэ үчийн амар амгалангийн айлтхыг та UBS-с дээр 21 ток шоуг хүлэн авч үзэж байна. За өнөөдрийн зочин маань Өмнөгов аймгийн засаг дарга Ерөнчин Бямбын Сэд Дорж Үргэдэн ирсэн байна. За яг одоо цаг үеийн байдлаар гэвэл Улаанбаатар хотноо Монгол Улсын засгийн газар за өнгөрсөн 3 жилийн ажлаа дүгнэж 2024 онд аймагуудын удирдлагуудтай хэрхэн ажиллах вэ гэдэг одоо гэрээнд гар хэсэг зурж байгаа. За энэ ажлаар Улаанбаатар хотноо хүрэлцэн ирсэн байхтан засаг даргаыг үрсэн юм аа. За урилгын маань хүлээн авсанд баярлалаа. Сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. За Өмнөгов аймгаар сумдаар нь үйлчлэлт ямар байна? Малчит маань хэрхэн үйлчлж байна? За энэ өнгөрч байгаа үйл бол нэлээд хүнд болж байна. Тэгээд манай аймагт одоо сүүлийн баг 10 жил ороог цосорлоо. Нийт нутгаар цастай. Ялангуяа хойдлын сумдаар бол нэлээд цасан бүрхүүлтэй байна. За ер нь бол отор нуудл маш ихтэй байгаа. Малчит маань бас малаа мөлийн эдийн засгийн эргэлтэнд орулсан. За хөрс сэргэлтэд Баян хонгор, Өвөрхангай, Дундгов, Дорногов за зарим малчит бол Говьсан бүр аймагт оторлж байна. За манай баруун гурван суманд ялангуяа гурван тас сум, Ноён сум, Сэврэй суманд сүүлийн 3-4 жил бороороогүй. Тэгээ н одоо юунаас болоод ордгоо бид нар бас нэлээ одоо судалгаа шинжилгээ хийх шаардлагатай байгаа. Тэгээд манай гурван тас сум бол Уулуурхайтай нэлээ олон 6-7 Уулуурхай ажиллаж байгаа юм сум байгаа. Тэгээд тэр бүс нутагт одоо бороо орохгүй малчит маань нүүсэн. За жишээ нь Ноён суманд бол малчин өрх нь 10 гаруй өрх үлдсэн. Бусад айлууд бол бүгдээрээ хөрс зэрэгэлтэй болон өрхөн аймгийн бусад сумдууд руу явсан. Ийм байдалтай байна. Тэгээд одоо ямар ч гэсэн хаврыг өрөн хавртай золгож энэ хаврын саруудад одоо хөдөө аж ахуйн салбараа хэрхэн яаж одоо хорогдол багтай, эрсэл багтай давах вэ гэдэг дээр одоо аймгийн удирдлага, сумдын удирдлага, аймгийн онцгой комисс одоо үүсгэжлээ нөөцлж дахин үүсгэжэл хөдөлтөн авах ийм ажлуудыг хийж байна. Тэгээд үүсгэжлийн үн бол нэлээд өндөр болцсон байна. Тэгээд манайд ч нь бол одоо зун нь одоо сайн болоо өвс одоо ураагүй ер нь тачирх учраас одоо нэлээд үүсгэжэл нөөцлж малчит руу анхаарал хандуулж ажиллах ийм төлөвтэй ажиллаж байна. А мэдээж гол бол хангай газрыг бодвол цаг уурын нөхцөл байдал хүнд учраас тэр хэрэгэрэм альчтаас хариуцлах шаарддаг. За тэднийг үнтэй үйлчлүүлэхэд бас төрийн нэрийн өмнөөс үйлчлэгээ үзүүлж байгаа та бүхэнд яг малчтын бас нэмэгдэл та бүхнээс хэрэгжүүлж байгаа бодлого юу байх вэ? Өвсийг одоо хөнгөлттэй нөхцлөөр олгодог ч гэдэг юм уу те? Дараа төлөх нөхцөлтэй ч гэдэг. Өвсийг бол 50% хөнгөлттэй олгож байгаа. Зах зээлийн тээврийн хөлс нэлийн өндөр байна. Тэгээд 50% хөнгөлттэй олгоод тэр мөнгө нь эргээд малчтынхаа мал хамаалаг сан руу ороод дараагийн одоо үүсгэжэл авах мөнгөө ингэж тэндээсээ бүрдүүлж явдаг. За тэгээд малчт руугаа чиглэсэн одоо олон ажлуудыг хийж байна. За худаг усыг нь одоо гаргаж өгч байна. За манайд бол гол мөрөн байхгүй учраас гүний усаар одоо хамаг асуудлаа шийддэг учраас малчтаа худаг ус гаргаж нэлээдээ өглөө жилд нэг 100 гаруй утгыг гаргаж малчит хүмүүсийн нөгөө тариаланч тариалдаг хүмүүстэй өгч байна. За тэгээд бусад одоо үндсэн хуулиараа мал сүрэг бол төрийн хамгаалтанд байна гэсэн юм залхтай учраас энэ малчит ард иргэд рүүгээ энэ Монголын төр аймгийн удирдлага сумдын одоо төр захиргааны байгууллагууд бол одоо бүхий л одоо үйлчлэгийг үзүүлж ажиллаж ирсэн. Тэгээд одоо энэ хавар энэ зуныг бас сайхан зун болох уу гэж энэ модон луу жилийг бас иргэд маань сайхан жил гарах байх. Энэ ойр дорог цас орлоо. Энэ хаврыг нэг битэйхэн давчвал зун их сайхан болох уу гэсэн юм одоо хүсэл мөрөөдөлтэй байгаа. Тэгээд малчт маань энэ одоо аймгаас үзүүлж байгаа энэ 50% хөнгөлттэй энэ үүсгэжлийг авч бас сэтгэл хангалуун байгаа. Тэгээд дотроор явж байгаа малчтаа бас тухайн газарт нь хөргөж их ажлуудыг зохион байгуулж байгаа. Тэгээд мөн одоо хүчтэй одоо тийм амин дэм тижээлүүдийг бас бид нар судалж байна. Зөвхөн үүсгээд байхгүй. Яг одоо энэ хаврыг одоо амжилттай давхад одоо орчин үеийн одоо хөдөө аж ахуй ямар одоо шинэлэг тийм тижээл амин дэмүүд байна энийг бас судалж байна. Тэгээд хөрс сэргэлтэй аймагуд маань бас сайхан дэмжиж манай малчтыг сайхан отроор байлгаж байгаа нь бол одоо манай хөдөө аж ахуй салбарт бол
их одоо дэм тусалж байна гэдгийг бас хэлээ. Та сая хэллээ. Малчт маань малаа тодорхой хэмжээг нь эдийн засгийн эргэлтэнд оруулсан. Энэ бол мэдээж байгалийн энэ нөхцөл байдлыг даван туулах нэг арга зам л да. Энэ аймгийнхаа эдийн засаг одоо бусад асуудлуудад яаж нөлөөлөх бол дараа жил гэдэг ч юм уу? За манайх бол 6000 гаруй малчин өрхтэй. За тэгээд за 2 сар одоо гаруй малтай. За түүний дотроос одоо тэмээгэрээ одоо улстай хамгийн олонтой. Ер нь тэмээний одоо гол бүс нутаг. За малчт манаас энэ цагийн байдлыг урьдчилж тандаж мэдж нэлийн эдийн засгийн эргэлтэнд орулсан байна. За энэ бол одоо бас энэ цагийг урьдчилж тооцоолж ингэж байгаа нь бол одоо зөв хэрэг. Мэдээж одоо малчтын маань одоо эдийн засгийн хувьд бол энэ бол хохирол тий. Одоо цаг сайжрахад бас энэ эдийн засгийн эргэлтэнд орулсан хэмжээгээр бас нөхөж өөрийнхөө амжиргааны түвшинд тааруулж малын тоогоо одоо барьж явах нь бол тэр тухайн малчин хүний бас бодол байгаа бах. За аймгийн хувьд бол усны одоо бэлчээрийн хомсдол ялангуяа одоо уулуурхайтай сумдууд бол одоо тоос маш ихтэй хүн амьтан одоо мал амьдрах хэцүү ийм байдалтай сумдууд бол байгаа. Энийг бол нарийн одоо энэ судалгааны байгууллагууд гаргаж ирэх энэ хүний эрхийн байгууллага, эрүүл мэндийн байгууллага эдгээр бол одоо гаргаж ирэх одоо шаардлагатай байгаа. Зэний төлөөч бас бид ажиллана. Тэгээд утгахгүй бас баримжаатай хідэн хувийн тоосны ашигтай болсон юм. Малын одоо уушгины өвчлөл хідэн хувьтай байгаа юм гэдэг тоос судалгаан дээр үнэлж ярья гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй бид нар ажиллаж байгаа. Энэ дээр одоо уулуурхай яам, байгаль орчны яам, одоо бусад холбоотх газрууд бол анхаарал хандуулах зайлшгүй шаардлагатай байгаа. За ус ховртой бэлчээрийн хомсдол багтай учраас сумдууд маань бас 2000-ат малчин, 1000-ат малчин гэдэг зүйлийг бити одоо шалгаруулаад байгаа ч гэсэн юм өсөлтүүд ирж байгаа. Тэгэхээр одоо яг өмнө хэлэхэд бол 2000 малыг услах ус бол говьд бол ус төдийлэн байхгүй. Тийм учраас одоо хаан өнгөр сумын иргэдийн урлаас энэ 2000-ат малчтыг шалгаруулдаг энэ журмаа бас түр цуцалсан байна. Тэгээ энэ бол одоо бас зөв зүйтэй зүйл ухаа тооны хойноос биш одоо чанарын хойноос үүсэлдэж одоо 500 им хонтой байхад бол одоо жилдээ одоо 100 сая төгрөгийн орлоготой ажиллах ийм боломж нөхцөл байна гэдгийг энэ бусад аймагуд бас жишээ харуулдаг юм байна. Тэгээд юм уучраас малчт маань бас энэ чанар руу шилжиж чанарын хойноос одоо маллаа өсгөх тал дээр одоо нэлээд анхаарч байна гэж үзэж байна. За Өмнөгөө аймаг бол татварын орлогоор улсдаа бүрдүүлж өгдөг. За үндсэн 6 аймгийн нэг. За тэр дундаа тэргүүлдэг. За 2023 оны ихэр мэдээж энэ хөрөнгө оруулалт зүйлээрээ за аймгийн хэмжээнд бас цалин улсыг нэлээд нэмэгдүүлэх гэдэг гол агуулга одоо зорилго тавьсан одоо анзаарчсан л та. Тэгэхээр аймгийн төсвийн орлого нэмэгдэж байгаа болоод за эх оны төсвийн тухай айлгаас ярьж аврал. За манай аймгийн нутаг дэвсгэр дээр 15 уурхай ажиллаж байдаг. За дахиад бас олон уурхай нээгдэх ийм одоо юутай хүлээлттэй байдаг. За аймгийн ард иргэд бол яг хариуцлагатай уурхайг нийгмийн болон байгаль орчны хариуцлагатай уурхайг л одоо дэмжиа. Одоо байгаа уурхайнуудаа бас нийгмийн хариуцлагатай байгаль орчны хариуцлагатай дэжил төвшөндөө явуучаа. Одоо харилцан адилгүй байдаг. 15-аа одоо маш сайн гэж хэлж болохгүй чадахгүй. За тэгээд энэ уурхайнуудаас үүсэж байгаа татварын орлого бүх татварууд бол энэ 2 жилийн өмнөөс дүүргүүдэд төлдөг гэсэн татварууд нь аймаг руу төлдөг болсон. Өөрөөр хэлбэл одоо аж ахуйн нэгжийн орлогын албан татварын 40% нь тухайн одоо тэр үйл ажиллагааны үндсэн чиглэл нь одоо уулуурхай бол тэр уулуурхай байгаа аймаг руу 40% нь ордог. Аж ахуйн нэгжийн орлогын албан 40% нь аймаг руугаа, хүн амын орлогын албан татвар 100% тухайн уурхай байгаа сум руугаа ордог болсон. За ингээд уучин нүүргүүдэд өгдөг байсан татварууд аймаг руу ороод за тэр хэмжээгээрээ одоо улс төлрүүлэх орлого нэмэгдээд улс бол одоо жин аймагаараа одоо аймагаас буцаагад татчихж байгаа. Тэгэхээр одоо
өнгөрсөн онд бид 456 тэрбум төгрөгийг улстай төвлөрүүлсэн. За энэ бол манай аймгийн түүхэнд бол хамгийн дээд хэмжээ байсан. За мөн одоо энэ жил бас 720 тэрбум төгрөг болж өслөө. Энэ бол одоо улс төвлөрүүлж байгаа орлого. Одоо нийт одоо татварын Баац өрөө амгуу аймгаас одоо бүрдүүлж за манай татварын байгууллага, манай санхүүгийн байгууллагууд одоо маш сайн ажиллаж байна л гэж хэлж байна. За тэгээд Өмнөг аймаг дээр үйл ажиллагаа явуулдаг одоо тээврийн компани одоо маш олон төрлийн компаниуд, энэ туслан гүйцэтгэгч компаниуд энэ бүгдийг л одоо аймгийнхаа татварын байгууллагатай холбож ажиллахыг одоо зорж ажиллаж байна. За энэний үр дүн бол гарч байна. Аймагт орж байгаа татварын орлого ингэж нэмэгдэж байна. Ол SAS одоо энийг нийт сумдуудыг харж одоо энэ 720 тэрбум төгрөгийг энэ жил төлрүүлээ гэсэн ийм үүрэг чиглэлийг өгсөн. За ингээд бид бол одоо 24 онд нэг их найд 400 тэрбум төгрөгийн төсөвтэй. За үүнийх нь одоо 7800 тэрбум нь бол улс төлрүүлэх орлого ихэнх нь ийм байдаг. За ингээд улсын төсөвт одоо төлрүүлж байгаа орлого бол одоо манай аймгийн ард түмний одоо энэ одоо өргөнөд одоо газар нутгаттай Өмнөгөө аймгийн ард түмний улс их орондоо оруулж байгаа хөв нэмрээл гэж үздэг. За энэ орлогоос аймгийн иргэдэд нөлөөлж байгаа тэдний нийгмийн олон асуудлуудыг шийдвэрлэж байгаа мэдээллийг бид нар байнга авдагтай. Ер нь засаг даргаын хувьд нэг тоомлоод ярил тээ. За яг Өмнөгөө аймгийн одоо хөрөнгө оруулалт дээр бол одоо ард иргэдтэй нутгийн шимрийн хөтөлбөрийг бид өхөн одоо хэрэгжүүлж байгаа. Тэгээд энэ нутгийн шимрийн хөтөлбөр бол энэ ард иргэдийнхэн одоо өвдөдсөн одоо үлдээсэн энэ газар нутгаас тэгээд энэ одоо говь хатуу ширүүн уур амьсгалтай говь нутгтуд ажиллаж амьдарч байгаа ард иргэдтэй одоо төлхөө энэ одоо байгалийн байлгаас олж байгаа энэ одоо давуу тал орлогыг ард иргэдтэй илүүдлэхүү ягс юм дүндсэн одоо санаатай хөтөлбөр байдаг. За ингээд төрийн албан хаагчд нэг 60,000 гаруй төрийн албан хаагчтай нутгийн дэм болгож бид нар одоо сүүлийн 3 жил 400-аас 600 мянган төгрөгийг цалин дээр нэмж байна. За ингээхгүй бол одоо манай говь нутгад эмч нар, багш нар маш их дутагдaltaй байдаг. Тэгээд энэ цалин нэмсэнтэй холбогдулж бол энэ эмч багш нар бол Нийслэл Улаанбаатар хот болон бусад газруудаас ирж байна. Ер нь багш нарын орнотой бол бүрэн нөхөгдөж байна. За эмч нарын орнотой бол одоо 160 гаруй эмнэлгийн эмч мэргэжлэнүүд дутагдaltaй байсан бол одоо 100 гаруй нь одоо хүрээд ирлээ. Одоо нэг 40-50 эмч суйлагч дутаа байна. Энэ бол акс дэвшилтэй явж байна. За ингээд сумдруугаа бид нар зам тавьж орнотхийн хөрөнгө оруулалтаараа сумдруугаа зам тавьж байна. За баруун сумд одоо хамгийн зам хэцүү байгаа шивэ өрөнгийн боомт руу явж байгаа хамгийн их тоос байгаль орчин бохирдуулдаг тэр чиглэлийн замыг жилд нэг 30-40 км архиулж байна. Тэгээд ирэх он жилүүдэд том удахгүй одоо гурван дас сүрсэн зам ашигланд орж ноён сүврэ гурван дас баяндлаа гэсэн сумдууд ингээд бүрэн одоо сум руугаа замтай болж мөн аялал жуулчлалыг тэрийг дагаад одоо аялал жуулчлал маш том одоо урсгал тийшээ баруун чиглэл рүү хэрмэн цав одоо динозаврын олдуур олдсон өлөг гөрвөлийн одоо хамгийн их олдуур олдсон газрууд руу монголчууд маань очиж үзэх боломжтой юм болох юм. За тэгээд агаарын бохирлыг бууруулахын тулд бид өхөн Монголын эрдэмтдийн хамгийн сүүлийн үеийн нэг одоо патенттай Европын патенттай хятадын патентийг авсан утаагүй энэ нүүдэлчин нэг гэж зоохыг туршиж үзлээ. Тэг амжилттай байна. Тэгээд судалгаагаар 76 тотвол хамгийн их хотоотой байсан. Тэгээд аймгийн одоо төв 2300 зуухыг одоо ер нь бол нэг 50-60% нь бол зуухын солиод өгсөн. За утаа бахтай байна. Одоо харцсангуй бахтай байна. За судалгаагаар бол хамгийн одоо агарын бохирдлогүй аймаг гэсэн юм югарсан байна. Гэтэ одоо судалгаа бол нэг хэрэг. За одоо бод тамдрил дээр иргэд маань бас арай айтайхан болсон байна аа, дээрдсэн байна гэж. За агарын бохирдлолтой бол энэ одоо шинэ үзүүлэлтийг өлтгөрч болох юм байна. Дээрэс нь бол бид өхөө маш олон айлыг тогтоо тогон халаалтанд шилжүүлсэн. За энэ бол мэдээж эрчим хүчний салбарт бол маш их ачаалл үүсэж байгаа ч гэсэн агарын бохирдлын хувьд бол одоо жилд 1000 гаруй айлыг
төвийн одоо эрчим хүчний системд холбож одоо нүүрс төлөхгүй болгож байна гэсэн үг. Энэ дээр нь бид нэ тоолуурын хямралтай үнээр олгож амнд үсийн захиалгаанд үйлсүүлж байгаагаар ярьж байгаа дээр айлуудыг холбож өгдөг. Тэгэхээр айлууд маань тогонд холбогдсон айлууд маань эргэж бол нүүрсээ эзэж төлөхгүй байна. Тэгээр одоо нүүрс нэрэ бага зардалтай ч гэсэн тогонд холбогдсон айлууд бол цэвэр цэмцгэр байна, хашаан цэвэрхэн байна, гэрэн цэвэрхэн байна гэд их сайхан ам сайтай байгаа. Тэгээд цаашдаа энэ томлогоо станц дээр ашиглалтанд ороод бид бас аймгийнхаа төвдөр дулааны цэглэх станц барих төлөвлөгөөтэй байгаа. Энэ маань ингээд ашиглалтанд орох юм бол айл өрхөдийн хувьд бол нүүрс төлөх одоо шаардлагагүй болох юм байна. За гэх мэтчлэн зүйлүүдийг одоо ингээд яриад байгаа юм бол бас нэлээ олон зүйл байгаа. Тэгээд нутгийн иргэдтэй энэ нутгийн шимөрийн хөтөлбөр бас үр дүнгээ өгч нэлээ иргэд маань бас боломжийн төрийн албан агшид маань их боломжийн одоо иргэдтэй одоо хувийн амьдрал нь одоо цалин хөлснө мэдээд ирэхээр иргэдтэй одоо сайхан үйлчлэх иргэдийнхээ төлөө ажиллах тэр боломж нөхцөл нь бол их сайхан бүрдэж байгаа л гэж бодож байна. За хүн амын хувьд бол нэлээ өсөж байгаа 76,000 хүн амтай болж байна. Тэгээ манай аймагт бол бас үндсэн хүн амаас гадна 130,000 хүн ам зорчдөг юм байна. Уул урхайн одоо ростын системийн хүн ам байдаг юм байна. Тэгээд энэ 130,000 хүн тэгээ нийлээд нэг 200,000 хүн бол манай аймгийн нутгийн дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байна. Тэгээ үүнтэйгээ холбогдлоо бол хүндрэл бэрхшээлүүд бол байдаг. За эрүүл мэндийн үйлчилгээ маш ачаалльтай. Гинт хэрэг зөрчил тоо маш өндөртэй. Янз бүрийн одоо айхтар одоо гинт хэрэгүүд гарах юм хүндрэл бэрхшээлүүд бол их байна. За ямар ч араас бас энэ одоо явуулын иргэдээ Улаанбаатар хотын төлөрлөгийг сааруулахын тулд бас найрсагаар хүлээж авч Өмнөгөө аймгийн иргэн болоход нь бид бас Засгийн газрын өөрөг чиглэлийн дагуу нэлээд ажлуудыг хийж хүн амаа сайхан хүлээж авч хүн амын тоо нэмэгдэж байна. За ингэснээрээ бол доктор сууршилтай гэр бүлүүд за уул урхад ажиллаж байгаа бол тэр гэр бүл ч гэсэн одоо энэ одоо ажлынхаа хажууд өөрийнхөө гэр орныг авчирна гэдэг бол тухайн гэр бүлийн доктортой байдалд бол их сайн зүйл. Энэ одоо адилхан монголчууд амьдрах гал ажиллах гал орлого олох гал явж байгаа учраас энэ дээр бид нар одоо Засгийн газрын чиглэлийн дагуу Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах энэ ажлын өрөөнд бол нэлээд ажлуудыг цөөн байгуулж байгаа. Их хурл засгийн газар за салбарын яамд бол мэдээж улс орны хөгжил одоо эдийн засгийн байдлаа ангаад тодорхой шийдвэрүүдийг гаргаад уул урхайн одоо шинээр одоо үйл ажиллагаанууд эхлэх гэж байна гэж та ярьлаа л да. Тэгээ говь нутагт бол нөгөө экологийн доройтол байгалийн одоо нөхцөл байдал гэдэг асуулт тэнд та бүхэн тэнд эзэн болж ажиллаж байгаа. Яг дэрэгдээс нь харж байгаа нөхцөл. Энэ хоёр бодлогыг яг ингээд уялдуулахад хэр хүндрэлтэй байдаг вэ? Орон нутгийн удирдлагын хувьд. Одоо хамгийн гол зүйл бол ус л байна. Тэгээ ард иргэд маань одоо өөрсдөө усаар одоо бүрэн хангагдаагүй энэ нөхцөлд бол уул урхайн зориултаар усыг хэрглэж байгаа. Тэгээ ер нь бол одоо байжуулах үйлдвэр гэдэг бол усаар л байжулна. Тэгэхээр энэ гадаргын усыг ялангуяа одоо энэ гадагшаа одоо гадаад орн руу гараа явчиж байгаа энэ гол мөрний нэг 5-10% л говь руу ямар нэгэн аргаар хоолоогоор авчирч хадтал тэгэл говь бол одоо бүрэн энэ усны хангамж нь сайжраад үйлдвэрийн зориулалттай бүх уснууд нь одоо энэ гадаргын усаар дэжигдээд ингээд явал газрын гүний ус бол ингээд нөөцлөгдөөд газрын гүний ус бол хадгалагдаад ингээд хойч үйл гадаргын усаа тэтгэхэд тэ газрын гүний ус бол 5,000 жилд нэг сар ээддэг тийм байгалийн нөөц гэж үздэг. Тэгэхээр одоо энэ хэрлэн тоонд орхон онгийн төслүүдийг яралтай хэрэгжүүлэх юмсаа. За бид нар бас зүгээр суусангүй орхон онгийн төслийг одоо төрүүлж хэрэгжүүлж магадгүй гэж үзээд өөрийнхөө одоо аймгийн хөрөнгө оруулалтаар одоо улаан нуурлуу чиглэсэн 70 задгад 5 толгоос улаан нуурлуу чиглэсэн усны хоолойны зураг төсөлт хийцүүг хийгээд дуслаа одоо засгийн газартаа өргөн барина. За бид бол гоён бүсээрээ бас дамжуулж хэрлэн тоон төслийг хэрэгжих одоо өндөр магадaltaй байна гэж үзэж байгаа. Тэгээд энэ гоён аймагуудаараа дамжуулж жинхэнэ одоо ногоон хэрэм тэрийг дагаад үүсэх энэ одоо төслийг бас ихээхэн хүлээж байна. Тэгээд ус байвал говьд юу ч хийж болно. Ус байвал тэр бүм мод хөдөлгөөний одоо олон зуун сая модыг тарьж болно. Ус байвал олон одоо ажлын бэр бий болгосон аж үйлдвэрийг бий болгож болно. Ус байвал
одоо өстой жимс ногоо алимс төрсэн одоо говийн дулаан энэ дулааны балаас өндөртэй газар учраас ийм сайн. Тэгээд эхний ээлжинд усны асуудлаа Монгол улс маань шийдээд энэ говийн ард түмний одоо ирээдүйд одоо энэ говьд амьдрах хүмүүсийн одоо ухсыг нь хайрлж хамгаалах бодлого барих ийм шаарлалтад байгаа. Тэгээд усад зүйлүүдийг бол одоо бүгд эрэ хамтраад хийх одоо өрн боломжтой гэж бодож байна. Хүлээгдэж байгаа гэд энэ дээр улс төрийн шийдвэр хүлээгдээд байгаа юм уу? Юу нээр гацаад байгаа юм бол? За энд бол одоо улс төрийн шийдвэр хүлээгдэж байгаа. Тэгээд засгийн газраас бас төлөвлөсөн ажлууд байгаа. Тэгээд цаг хугацааны хувьд бол одоо туудахгүй л гэж хүлээж байгаа. Ер нь бол 20 жил ярьлаа. Тэгээд энэ хэрлэн говь төсөл, хорхон говь төсөл гэдээр ярьж байсан. Одоо бол нэрийг өөрчилсөн. Говь гэж яг голыг говь руу урсгах биш юм байна. Голын одоо айс савд байгаа уснаас л одоо гүний хоолоогоор 3-5% нь л одоо ашиглавал энэ говийн одоо бүс нутгуул аж үйлдвэрийн бүс одоо уул уурхай бүгдээрээ усаар хангах юм байна л гэж үзэж байгаа. За аймгийн хэмжээний одоо ажлыг бүгдээр нь яриул таа хоёрын цаг бас хугацаа хүрэлцэхгүй яг одоо Улаанбаатар хотноо засгийн газартай за ерөнхий сайдтай одоо дараагийн ажлын хамт ажиллагааны гэрээ байгуулахаар энэ өдрүүд одоо Улаанбаатар хотноо та бүхэн ажиллаж байна. За 24 оны том ажлууд юу вэ? Аймгийн хувьд те. За 24 онд аймаг төлөвлөсөн нэлийн ажлууд байгаа. Тэгээд ямар ч гэсэн зам харилцаагаа сайжруулъя. Сүмд руугаа явсан эхлүүлсэн замуудаа өргөжлүүллье. За мөн одоо шинээр сумдуудаас бас зам аймгийн төвтэйгээ холбох ажлуудыг эхлүүлэх ийм ажлууд байгаа. За дээрэс нь одоо сургууль цэцэрлэг эмнэлгүүдээ ер нь одоо ганц хоёрхан сум үлдсэн. Ингээд шинжилээд дуусгаад тэгээд ойрын 50-60 жилдээ бол эмнэлэг сургууль цэцэрлэг одоо шинээр барих шаарлалтгүй болж байгаа. Тэгээд энэ бас ганц хоёр сум үлдсэн байгаа. Энийгээ бас гүйцээгээд за мөн одоо энэ олон улсын онгоцны буудлыг бас хүлээж байна. Тэгээд энэ зам тээврийн аам дээр зарлагдсан олон улсын онгоцны буудлын ажлыг бас бид нэлээд зорж бас ажиллаж байна. Түүнийг дагсан одоо энэ ажил жуулчлалын салбарыг нэлээд хөгжүүлэх зэрцэмцсэн мал аж ахуй дээр нэлээд бас доктор юу бодлоготой ажиллах ийм зорилго тавьж ажиллаж байна. За гэх мэтчлээ ингээд аймгийн одоо 24 он бол нэлээд ажилтай одоо ажил өрнөсөн ийм жил байх болно. За баярлалаа. Цаг гарган ярилцсан. За баярлалаа. Үзэгч та бүхэндээ 21 ток шоу хүргэлээ. Энэ удаагийн зочин маань Өмнөгов аймгийн засаг дарга Сэд Дөржойла. Үзэгч та бүхэн сайн хамраарай. Баяртай.